Монгол ахын дүүлсэ эртхэн өндөд иргэдээ. Ковид-19 хэмээх вирус нь дэлхийн эдийн засг улс орнуудын цэгийн газард хүндхэн сорилт учруулж хүн төрлөختөнд цоо шин амьдралын хэмжээг ганцхан жилийн дотор автравлаа. Дэлхийн 2-р дайнаас хойш хамгийн их буюу 2.9 сая хүний амьнасыг энийхүү цар тахал авч атлаа. Цар тахлаас улбаалж дэлхийн эдийн засаг огцом захсолдт орж 4.9 хуваар буурснанд 2009 оны дэлхийн сангийн хэмжээн үехэс гурв дахин хүндрэлтэй байна гэсэн тооцоолыг судлаачид гаргажээ. Миний би ерхий сайдаар томлогдоод улсын их хурлын чуулган дээр хүн амаа вакцинач жолох нь бидний нэн тэргүүний зорилт байх болно гэж хэлж байсныг тав хүн санаж байгаав үзье. Бид цард тахлын голомтод ажиллаж буй ажилтан албан хаагчд эрсдэлтэй бүлгийн цаашлаад нийт иргэдэд вакциныг үе шаттай хамруулах ажлыг засгийн газрын ихний 100 хоногтой багтаан зохион байгуулахын тулд бүхий л нөөц боломж боломжоо дайчилan ажиллаж байна. Хүн төрөлхтний цар тахлыг даван тулах царийн ганц зам вакцинычлалт гэдэг нь ойлгомжтой. Дэлхийн хүн амиг 7 тэрбум гэж үзэж, өдөрт 16 сая тон вакциныг өнөөдрийн донтод хурдаар тооцож, нийт иргэдийг хос тунгаар хамруулахад багадаа 2 жилийн хугацаа орно гэж тооцолжээ. Одоогөр дэлхийн хүн амийн дөнгөж 1.8 хувийг хос тун вакцинаар хамруулад байна. Энэ нь олон улсад вакцины хомсдол үүсгэж, улс орнуудын засгийн газар бүхэн хүн амаа вакцинд жолохоор хичээнгүйлэн ажиллаж байна. Монгол Улсын Засгийн газар төвшүүлсэн зорилттой хүрэхийн тулд шуурхайлан ажиллаж 2023 оны өдрөөр дахлаажууллтыг ивлүүснэс хойш өнөөдрийн байдлаар 346745 эргэн боيو наснд хүрсэн хүн амынхаа 16.3 хувийг вакциначлуулад байна. Засгийн газараас дөрв, тав даавар сарыг дахлаажууллтын сар болгон үндэсний хэмжээнд зарлж байна. Өнөөдрөөс дахлаажууллтыг хүчин чадлыг хоёр дахин нэмэгдүүлж үндэсний хэмжээнд вакциначлах ажлыг ивлүүлж байна та бид хамтдаа хичээж иргэдэй маань оролцоо өндөр байж чадвал 5 дугаар сарын 1 гэхэд нийслэлийн насанд хүрсэн бүх иргэнийг 6 дугаар сарын 1 гэхэд хөдөө орон нутгийн насанд хүрсэн нийт иргэдээ тус бүр ихний тунд хамруулж 7 сарын 1 гэхэд нийт иргэний хаст тунгаар хамруулах томоохон зорилтыг төвшүүлэн ажиллаж байна. Эрүүл мэндэ хамгаалж эдийн засга сэргээх 10 их нэгдийн цогц төлөвлөгөө амжилттай хэрэгжиж эдийн засгийн ихний хэрэг зүйлтүүд гарч иклээ. Олон улсын байгууллалт үүнийг онцолж байна. Хаトゥ хөлөөрэ тавихгүйгээр халдвар хамгааллын дэглэмээ ягштал байрж, иргэн бүр вакцинжуултанд хамрагдах нь эдийн засга сэргээх цогц төлөвлөгөө хэрэгжих суурь нөхцөлийг бүрдүүлэх юм а. Монголчууд та бид эвэлдэн нэгтх бүртээ ялан дийлж хагран бутрах болгонда уруудан доройцныг их түүх маань сануулдаг. Цар тахлын эсрэг тэмцэлд уст төрчилт талцал хуваагдлуугаар иргэн бүр нэгдэн нэгтэрч ирэлт мөндөө хамгаалж эдийн засга сэргээх эн тэлөө хамтран ажиллахыг Монгол улсын ерөнхий сайдын хувьд нийт иргэдээс хичээнгүлэн хөсч байна. Тархааж уултнадаа их төвтэй хамрагдаж ковидгүй цуныг хамтдаа ухтцгаая.